Хуучнаар бол хүүхдийн урлан бүтээгдэхүүн гэж одоо тийм байр байдаг. Хүүхдийн урлан бүтээгдэхүүнийг одоо харуулж байна. За энэ урдталтаа бол одоо дээний бага насны яг Ульяна гэсэн одоо шөтэй юм хуучин урлан бүтээгдэхүүний ард байдаг. Урлан бүтээгдэхүүний одоо мэдлийн ийм одоо хоёр дахвар ийм одоо байшин байна. За энэ хоёр дахвар байшингийн дээврийн одоо ажил. За дээврийг одоо шүү сайжруулах. За бороо шороноос хамгаалах, нөхсөвийн одоо дарах юм зүйл одоо энэ урлан бүтээгдэхүүний одоо ажилтнууд юм уу хийж байгаа байдлуудаа харж байна. За энэ хоёр залуу бол шатаар дамжижул гарч ирээд. За тэгэхээр энэ дээврийн одоо тэр нуруу бүгөө захийн тэр ус шороо орж болохоор газрыг бол одоо хааж байгаа. Ийм үед тэр одоо ингээд харж байна. Тэгээ энэ бол ямар нэг тийм бэхлэгээ байхгүй, ямар нэгэн тийм хамгаалалт байхгүй. За ийм л ажил одоо ингэж явагдаж байна. За энэ залуучууд одоо ингэж залуу хүмүүсээс одоо юу гэдэг ингээд даралт үү, за ингэ бие одоо ингэж тэмцэрээ олоод сайн явд гэж бодож болох байх. Гэхдээ яг ийм байдлаар ингэж ажиллаж байгаа хүмүүс туулийн тийм одоо тийм аюулгүй байдлыг бол алдагд дуусан байдлаар ажиллаж байгаа бас харж байна. Энэ бол дээврийн дөрөв бол дээврийн цаатлын хэсгийг гарч үл янзлсан. Одоо ингэ дээврийн наадалт ажиллаж байгаа ийм зургийг одоо бид нар харж байна.